Өглөөний мэндийн хургийн үзэгчтэй. За, үргэлжлүүлэн кофе уу, цай уу, ярилцлагын нэвтрүүлэг ээлжит одоо хүндтэй зочноо студийнхаа зочны хоёр дуурснаар үзэгчтэнд үргэлжлэн хүрч байна. Тэгэхээр энэ удаагийн зочноор эдийн засагч очрох үеийн мөнгөн тул манай студийн зочны хоёр хөрөлцөн ирсэн байна. Урилга хүлээж авсанд баярлалаа. За, баярлалаа. Өрсөнд баярлалаа. За, манай нэвтрүүлэг бол өөрийн гэсэн уламжлалт асуулттай өглөө бүхэн зочтойгоо амттай сайхан кофе, цайгаар дайланга, за өглөөний ярилцлагыг, чөлөөт ярилцлагыг үзэгчдтэй хүргэдэг. Тэгэхээр нэвтрүүлэгт маш олон салбарын олон одоо зочид оролцдог. Тэгэхээр ямар нэгэн одоо асуултанд баригддаггүй. Тэгэхээр чөлөөт ярилцлага хийж олдог гэдгээрээ бас онцлогтой. Тэгэхээр энэ удаад би мөнгөн туул хэмээх одоо хүнийг урьснараа таныг магадгүй үзэгчдэд таниулах, за эдийн засагч, олон улсын харилцаа, гадаад харилцаа, за төрийн тогтолцоо гэдээ олон сэдвийн дагуу ярилцлагыг одоо үзэгчдэд хүргэхийг хүслээ. За, баярлалаа. Хичээе. За, тэгэхээр таны тухайд бол одоо маш олон сургуулийг дүүргэсэн, за эдийн засаг, гадаад харилцаа чиглэлээр олон ажлыг хийж хэрэгжүүлж яваа амжилттай яваа бүсгүйчүүдийн нэг ээ. Тэгэхээр та яг хийж хэрэгжүүлсэн ажлуудынхаа тухай, өөрийнхөө төгссөн сургууль, эзэмшсэн мэргэжлийнхаа талаар эхлээд танилцуулаач. За, их гоё хүн болгоны дурсах дуртай асуултууд нэг байна. Тэгээ төгссөн сургууль гэхээр би хамгийн түрүүнд одоо өөрийнхөө дунд сургууль гэдээ ирдэг те. Бид нар одоо хамгийн гоё үе дунд сургууль байдаг, 10 жилийн сургууль байдаг. Тэгээ би 33 дуунд сургуулийг төгссөн Улаанбаатар хотын. Тэгээд тухайн үеийн одоо социализмын үе байлаа. Тэгээд тухайн үеийн одоо бусад монголчуудын адил одоо тэр сургуулийг амжилттай төгсөөд тэндээсээ шууд одоо эдийн засгийн мэрэгчлээ сонгоод Оросын холбооны улсад эдийн засгийн их сургуульд суралцсан. Мэрэгжлийн хувьд ийм. Тэгээд хамгийн гол нь мэрэгжил гиснээс 90 онд чи яг 90 оны одоо арчсан хувьсгалын үе одоо таарсан байдаг. Нөгөө ороо басгаа уу юу? Тий, ороо басгаа үеийн төгсөлтийн үе. Тэгээд 83-аас 89 он төгсөөд одоо тухайн үед намайг суралцж байгаа үед Оросын холбооны улсад одоо перестройка гэдэг болж исэн. Үнэхээр нөгөө социализм, коммунизмас эдийн засгийн болон улс төрийн өөрчлөлт ороод яг тэр үеийн одоо Оросын оюутан. Тэгээд тэр үед оюутан багтаа тэр өөрчлөлтийг ойлгочоод 89 онд би Монгол улстай ирсэн. Тэгээд ирэхэд бас манад бас нөгөө арчлын уур амьсгал орсон. Тэгээд төгсөж ирэнгүүтээ нөгөө одоо улаан дипломтой төгссөн, онц төгссөн гэдэг утгаар нь шинжлэх ухааны техникийн дээд боловсролын хороонд санхүүгийн мэрэгчлэнээр яг мэрэгжлийнхаа дагуу одоо ажилд орсон. За, тэгээд 89-90 он чинь одоо сквадрын талбай дээр чинь эд нөгөө чигсаал. Эд тэгээд залуу хүний хувьд те дүнгийн одоо залуу хүний хувьд бол маш сонирхолтой байсан. Мэдээж ингээд нийгмийн шилжилтийн өөрчлөлтийг одоо сонирхохгүй байх гэж байхгүй. Тэгээд нөгөө дэд боловсролын хороноос сим гараад Сугатрын талбай дээр очил нь юу болох чинь гэдэг их ажиглдаг хаадаг. Тэр чагсаал дунд нь зогсдог байлаа шүү дээ. Сонин. Тэгээд мэдээж 90 оны өөрчлөлтөд бол одоо Монгол улс монголчууд тэр чигтээ маш одоо бид нар сайн сайхан амьдрал руу одоо шилжиж чинь нийгмийн өөрчлөлт болж байна гэд бүгд их одоо маш хүндэр одоо ажиглагдсан гэж хүлээж авсан. Тэрний нэгэ адил одоо бид нар чинь социализм үед бид нар чинь хувийн өмч гэж мэдхгүй байлаа, тийм үү? Энтерпренершип одоо бизнес тарилцаа мэдхгүй байлаа. Тэгээд бидэрт хамгийн анхны нөгөө боломжуудыг гаргаж өгсөн. Тэгээд хамгийн гол нь нөгөө залуу хүнийхээ хувьд шинэ юм эрхлэхэд, шинэ юмдыг соргох байдгийнхаа хувьд тухайн үед нөгөө ажхуй, хувийн ажхуй нэгжүүдийг дөнгөж одоо бүртгэх одоо эрхийг нь олгосон. Тэгээд өөрийнхөө одоо тэр сайхан ажлаа орхиод одоо төрийн ажил байлаа шүү дээ. Шинжлэх ухааны техникийн дээд боловсролын улсын орчин тэр үед одоо өөрийнхөө харьяа болон бүх дээд сургууль, эрдэм шинжилгээний байгууллагуудын одоо хариуцдаг, удирддаг. Тэгээд нөгөө санхүүжилт төрөнд хангадаг. Тэгээд санхүүгийн мэрэгчлэн гэхэлэр бусдын бүх нөгөө байгууллагуудын санхүүгийн одоо тооцож гаргадаг, төсвийг яндаг. Тийм мэрэгчлэн байл шүү дээ. Тэгээд тэр гоё мэрэгчлээ орхиод, тэр гоё ажлаа орхиод ерөөсөө нөгөө өөрчлөлт шинжилтийн давлгаанд одоо оронгуудаа хамгийн түрүүн одоо тайшр бүрэн бүс хариуцдаг компани тэр одоо статустай хууль итгэд итгэж нэрлэдэг байсан. Тайшр гэдэг одоо энэ скотурсалтай. Тэгээд хичнээн өндөр эдэсгийн боловсролыг бид чинь бас эдэсгэж болох гээд социализм үед бол одоо ингээд эргээд харахад штэ боловсролыг маш өндөр хэмжээнд өгдөг байсан байна.
одоо бакалавр, магистр гэж хуваалгүйгээр ерөнхийдөө одоо би эргээд нөгөө бас ингээд ярилцлаганд ороход бол өөрийнхөө дурсамжийг сэргээгээд өчтөр ингээд одоо үзлээ л тий. Архива ухаад. Тэгээ ер нь би яг юу сурцсан юм бэ? Юу үтсэн бэ гэж нөгөө эзэмшин мэрэгчлэрээ ямар ямар шинжилгээ хоонод судлаад үтсэн бэ гэсэн чинь 36 төрлийн машинарийн шинжилгээ хоо үтсэн л байгаа хгүй юу. Одоо капиталист эдийн засаг, социалист эдийн засаг тий, коммунист одоо эдийн засаг гэх мэт. Тэгээд гайхчлаа. Одоо ийм их нарийн ширээ ингэж их үздэг байсан юм байна. Бид ч 10-гуултаа 4-5 жил. Тэгээд тэр үед одоо бүх төр эдийн засгийн суурийг ингээд авцсан. Гэтэл өнөөдөр би энэ зах зээлийн ороо босхон үед өөрийнхөө яг энэ мундаг эзэмшиж авсан нөгөө онц төгсцсэн хамаг хүч хөдөлмөрөөр зарцсан улаан цэвлэмтө төгсцсэн нөгөө мэрэгчлэрээ би ажилласан уугүй юу гэд эргээд харсан чинь маш богинохон хугацаанд ажилласан байдаг. Ягаад гэвэл энтерпренершип гэд нөгөө бизнесийн салбар руу ороод явцсан. Тэгтэл одоо эдийн засагч хүнд бизнесийн салбарт ажиллахад нэлээд төхөөд. Аа тэрний хувьд бол тийм ядаж нөгөө санхүү төсөв ойлгоно тий. Бүх нөгөө нэгтлэн бодох бүртгэлээ мэд чинь зүгээр ялгарч байгаа юм нөх амьдрал дээр харагддаг. Одоо эдийн засагч хүн бизнес эрхлэх, а өөр мэрэгчлээ хүмүүс одоо инженер хүн гэдэг ч юм уу бас маш ялгаатай. Мэдээж тооцоон дээр илүү нөгөө юмаа төлөвлөж чадна. Эдийн засгийн утгаар нь нөгөө ашиг орлогоо тооцож чадна. Тэр давуу тал байдаг. Тэгтээ одоо яг энэ боломжийг ашиглаад нэг хилмэр санагддаг нэг юм байд юм а. Одоо манай сайн эдийн засагч нар энэ тий одоо хамгийн түрүүнд чие дефакто жаргасайхан гоё. Бид хоёр уулзаад би хэлдэг байхгүй юу. Өнөөдөр ингээд манай тогтолцоо ер нь жоохон буруу яваад байгаа юм жишээ та байна би байна. Яагаад гэвэл та бол эдийн засагч хүн. Тэ мэ? Тэгсэн мөртлөө өнөөдөр дефактог телевизэн нэвтрүүлэг хөдлөөд сэтгүүлч хийгээд одоо ингэ сууж байна хэдэн жил тийм ээ. Сайхан нэвтрүүлэг мундаг нэвтрүүлэг. Гэхдээ та одоо яг энэ шиг эдийн засгийн салбартаа ажилласан бол би ч гэсэн тий. Тэр сайхан мэрэгчлэрээ одоо Монгол улсын эдийн засгийг хөгжүүлэхэд одоо ажилласан бол илүү үр дүнтэй байх болов уу гэтэл би бас олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлд одоо анхны үндэсний одоо зөвлөлийн 15 гишүүний нэг 2005 онд нөгөө анхны олон нийтийн радио телевизийн үндэсний радио телевизийн хувьд батлагдаад хамгийн анхны одоо маш дуулянтай 15 гишүүн одоо батлагдж байлаа шүү дээ. Бүр ингээл төрийн бус байгууллагаас ингээд шат дамжаал 2-3 үе шаттай ингээд орж исэн анхны 15 одоо гишүүний нэг байдаг. Бас хэвлэл мэдээллийн салбар. Тэгээ яагаад эдийн засагч өнөөдөр эдийн засгийн салбарлоо орчгоо бүгдөө ингээд хэвлэл мэдээлэл төр бүгдээрээ шахуу шүү. Яг ингээд одоо эдийн засагч ингээд үнэхээр одоо манай одоо 30 жилийн түүхт те одоо шалгарсан сайн эдийн засгийн тим одоо хөгжүүлсэн өсөлттэй одоо сайн эдийн засагч гэвэл одоо байхгүй шүү дээ. Бараг байхгүй. Одоо нийлхэд маш хэцүү байгаа. Бид үргэлж энэ сэдвийг боддог. Чамлангуй байна уу та? Тийм чамлангуй байна. Тэгээд ягаад бүгдээрээ ингээд сэтгүүл зүйн салбар руу яваад орсон юм бэ гэхээр нөгөө л тогтолцооны манай асуудал байгаа байхгүй юу? Бид нэр 90 онд 92 оны үндсэн хуулиар тогтолцоогоо хийхдээ энэ болгоны тооцч чадаагүй, хаашаа явж байгаа тооцоогүй. Социализмд ингээл одоо коммунизм цайхан ингээл одоо юу гэдэг нь хувийн өмч мүүж ойлголт байхгүй ингээл нөгөө нийт заавартай тийм заавартай дээрээсээ хүлээлттэй нөгөө нам засагт өдөрдүүлээд өөрсдийн нөгөө хувийн итэх зүтгэлгүй одоо явж исэн дээрээсээ заавар чиглэл хүлээдэг хүмүүс чинь гинтгэн бие дахаар болоод 90 он шилжингүүд яахаа мэдхээ байсан. Миний бодлоор одоо юу гэдэг нь 92 оны үндсэн хууль бол ингээд хараад тахад одоо ингээд 34 жил тий шинэ үндсэн хуулиар яваад ирсэн энэ нөгөө одоо өнгөрсөн цагаа харахаар зэрэг бид нар тэр үндсэн хуулиндаа ер нь айгүй тогломийнхаа дүрмийг их дутуу одоо зүр зүр шилжилтийн л үеийн үндсэн хууль болохоос ш одоо өнөөдөр энэ бүх юмыг хараад одоо юу гэдэг бид нар ч капиталист нийгэм байгуулах гэд үндсэн хуулийг хийсэн байгаа шүү дээ. Капитализм гэдгийг ч усаа ойлгоогүй, капиталист эдийн засаг гэж юу вэ? Ер нь юу хаанаас юу рүү шилжиж байгааг нэг сая ойлгоогүй. Зүгээр л сэтгэлийн хөрлөөр гээд зүгээр хаалтанд хийчихье. Их гоё нийгэм байгуулахыг би ихтэр их гоё болох нь сайхан амьдрах нь гэж бодоол одоо тийм сэтгэл зүйтэй үндсэн хууль батлсан байхаа гэж би одоо иргэд дүгнэдэг байхгүй юу. Ягаад гэвэл би бас сонирхоод ер нь ягаад манах энэ парламентын засгалтаа болцсон юм. 92 оны үндсэн хууль ер нь яагаад хин энийг баталсан гэдээ би улсын их хурлын архивт нь ороод протоколыг уншаад үздэг байхгүй юу. Тэгээ яагаад энэ хин баталсан те одоо ингээл баталсан хүмүүс нь ярьдаг шүү дээ. Оо бид нар ингээ 92 оны үндсэн хууль ингэж баталсан. Ингээх ёстой л ингээх ёстой гэдэг. Тэгээ ингээд ийм гоё одоо сэтгэл зүйн үндслэл дээр бид нар их гоё шин нийгэм л орох гэж ингээд тоглоомынхаа дүрмийг хийхдээ гол юмнууд орхитулсан байдаг. Яг юуны өөрчлөлт байгаа нь те бидний угийн одоо амьдэржсэн бидний мэддэг нөгөө социалист нийгэмс бид нар ямар ялгаатай юм руу орох гэж байгаа гэдгээ одоо маш сайн мэдрээгүй судлаагүй тийм хугацаач байхгүйсэн баг. Гэнэ л ерөөсөө Оросд перестройка болоод бүх социалист орнууд руу давлгаалаа. Тэгэл тэр давлгаа Монголд орж ирэл бид нар
одоо арчилсан нийгэм зах зээлийн эзэнс рүү тий зах зээлийн эзэнс рүү шилжсэн шүү дээ. Тэгээ тэр яг давлгааны үеийн учраас би үнэхээр эзэнсгчаараа ажиллаж чадаагүй байдаг. Одоо өөрийнхөө боломж юу байсан нь танд боломж ер нь бол яг хуу би байсан гэж хэлэхгүй. А би өөрөө одоо тэрний араас ус яваагүй. Ягаад гэвэл юу гэдэг 90 онд ингээд шилжэнгүүд одоо ганцхан 8 хийгэл явчихлаа шүү дээ. Амьдрахын тулд нөгөө ажлын орхиол компани байгуулсан, компани ч нэх усүр хэрэгцээ тий. Тэгээ эмгэгтэй хүмүүс өөрийгөө бодохгүй. Ерөөсөл ганцхан өөрөө л явсан. Одоо Бээжин лөө явчихлаа, Варшав лөө явчихлаа. Эмгэгтэй хүмүүс тэр үеийн одоо эмгэгтэйчүүд бас л явчихсан, эрэгтэйчүүд ч явчихсан. Ингээд ерөөсөө компани маань эхэлсэн нь ерөөсөө ганцхан 8-аар л эхэлсэн байдаг аахгүй юу. Тэгтээ яг хуу бас нэг ганцхан 8-аар явж байхдаа бас таалагдахгүй шүү дээ. Эмгэгтэй хүн гэл одоо юм өөрөөл ингээд явж байхад энэ хийж байгаа энэ одоо гадаад худалдаа шүү дээ. Ерөндөө бол одоо бартерийн одоо худалдаа. Энэ гадаад худалдаагаа яагаад ингээд албан ёсны одоо тэр барууных нь тэр зах зээлийнх нь юмд нь тааруулаад одоо гэрээ контрактын журмаар хийж болохгүй байгаа. Ягаад би ингээд өөрөөд явах хэрэгтэй ингэж бодоод хамгийн анхны одоо ноолорыг баруун Герман руу экспортлсон. Хамгийн анхны одоо манай говийн ноолорыг Германд очиж гэрээ хийгээд одоо баруун Германы сүлтгээд арал дээр нэг бүтээгтэй гэрээ хийгээд тэгээд хамгийн анхны говийн ноолорын бүтээгдэхүүнийг одоо бэлэн бүтээгдэхүүн түүхий биш. Тэрийг хамгийн анх одоо Германд экспортлж хамгийн анхны компанийхаа одоо их усэрэг одоо босгочээл шүү дээ. Тэр 90 онд. Ерөөсөл одоо анхны экспортын гэрээ гэж би бодчихъя. Тэгээд нэгэнт ингээд одоо бизнесийн энтерпренершип эхэлсэн учраас яг ингээд улс орныхоо төлөө гэж төрд ч юм уу те эдийн засгаараа ажиллах тийм боломж ер нь бол байгаагүй гараачгүй. А зүгээр зах зээлийн эдийн засаг гэдэг чинь ерөөсөө одоо хувь хүний хариуцлага өндөр байхыг хэлж байгаа шүү дээ. Социализм буюу нөгөө бидний мэддэг эдийн засаг болохоор зэрэг төрийн зохицуулт авах хэрэгтэй. Төрийн зохицуулт нь бараг 100%. Тийм ээ. А тэгэл төрөөс бидний өмнөс бүх юм шийдэжсэн. А зах зээлийн эдийн засаг одоо шилжэнгүүд хувь хүний хариуцлага, хувь хүний чадвар, хувь хүний хөгжил айгүй чухал болоод ирсэн. Тэгэхээр зэрэг эргүүлээд нөгөө төрийн хэмжээ багасгах хэрэгтэй. А хувь хүний оролцоо одоо юу гэдэг нь бизнесийн салбар айгүй одоо бараг 70, 80% эзлэх хэрэгтэй шүү дээ. Тэр утгаараа угаасаа төрд ажиллах тийм сонирхол шаардлага бол гараагүй. Яг хуу буруутай биш, ерөөсөө л тэгж таарсан. Тэгээ би бодохдоо хэрвээ одоо нөгөө зах зээлийн эдийн засаг руу ороагүй байсан бол төлөвлөгөөний комисс ч юм уу тий тэнд ингээл одоо улс орны аж ахуй хөгжүүлэл эдийн засгаа хийгээл төлөвтэй хийж суучих байсан баг. Тэгээд сонирхолтой нэг ийм түүх байгаа. Гэхдээ энэ бол ганц миний түүх биш байх гэж бодож чинь, миний дурсамж биш байх гэж бодож чинь. Наттай айдлахын тухайн үед долоо олон мэрэгжил эзэмшсэн эдийн засагч нарт бас бид нар ингээд суугаад ярихаар ижлэхэн түүх өгдөг. Тэгээ ямар сайндаа жаргасаахан голтой хэрвээ тийм байсан бол та ингээд нэвтрүүлэг хөтлөөд би олон нийтээр ажилтлалд бас ингээд сэтгэл зүй хөвлөл мэдээлэл яриад суухгүй байсан баха гэж ингэж ярьдаг. Энэ магадгүй одоо та хай харамсдаг уу? Одоо харамсдаг онжээ гэж боддог уу? Харамсдаг ч гэж бодохгүй, онжээ ч гэж бодохгүй тухайн одоо үеийн цаг үеийн л одоо давлгаанд ороод явж байгаа тий залуу хүн чинь бас туршлагагүй явж байгаа шүү дээ. За би бол өөрийгөө бас тэрийг азуу гэж хэлэхгүй бас азтай гэж бодож байгаа. Тэгээ яг дөнгөж төгсөөл ирсэн одоо арчлаглал би шууд одоо бизнесийн салбар руу ороод явцсан байна шүү дээ. Аа азтай гэдэг нь юу вэ гэхээр би хэмд суралцсан, өөрийгөө хөгжүүлж чадсан. А тэгээд 90 онд ч нөгөө ховын өмч байхгүй байла, өмч өвчл байхгүй байла. Ингээд бизнес хийгээд явж хад аяндаа нөгөө Монгол улс ч одоо зах зээл рүү орохдоо огт мөнгөгүй ингээд эдийн засаг маань ингээд хос орцсон байж байгаа шүү. Тэгээ уу юуийн засгийн газар одоо юу гэдэг юм бямсрангууд засгийн газар, жасрагын засгийн газар одоо уусаа хөджүүлэх гэхээр мөнгөгүй ээж гэдэг. Тэгэхээр яадаг гадны хөрөнгө оруулалт чухал болоод хэлсэн. Тэгэд нөгөө хөрөнгө оруулалт гэдэг одоо шин үг байлаа шүү тэр үед. Тэгээ бид нар шинэ нөгөө бизнес хийгээд явжсан ганцгаа болоод одоо аж ахуйн хэмжээнд хуулийн этгээдийн хэмжээнд одоо юу гэдэг гадаад худалдаа эрхлэхийн тулд бас нөгөө эргэцүү орчин гэж шаарддаг. Бидний эргэцүүг бүгдийн солих хэрэгцээтэй байна. Тэгэд нэг алстай юм гэхэлэр би мэдээж ингээ гадагшаа гадаа туталтаа хийж байгаа юм чинь гадны нөгөө бизнесмэнүүдтэй их одоо харилцах шаардлагатай болсон, танилцсан одоо юу гэдгийг сайтан тэр бомбтон хүмүүстэй ингээ ярихад за Монгол улс хөгжиж гэж байгаа бол гадны хөрөнгө оруулалт мэдээж хэрэгцээтэй байгаа. Тэгэхэр зэрэг одоо юу мэдээж үйлдвэрлэл хөгжиж ш л одоо үйлдвэрлэл хөгжиж ш л одоо улс ч хөгжилтэй явна ш та дандаа худалдаа хийгээд 8 хийгээд явдаж болохгүй. За тэгэхэд хөрөнгө оруулалт хийх юм бол эрх зүйн орчин гэж юм байх хэвээр гадны хөрөнгө оруулалтын хувь байх хэвээр а энийг танах хэрвээ
ийм их хэцүү орчингүй л одоо ямар ч хөрөнгө оролт хийхгүйгээд бүр одоо 97 онд 95 онд эхлүүлж исэн одоо би тэрнгөрөө бол харин одоо бахархдаг харамсдаггүй тэгэл ирээл хөө ингэдэг гэж чин тэгдэг гэж чин хөрөнгө оролтын хувь гэж байх хэвээр юм байна эрх зүйн орчин байх хэвээр юм байна энэ төрийн өмчийж юу нэг айгүй баг байх хэвээр юм байна бүгдийг нь хөвчлөх хэвээр юм байна гэл 90-ийн донд яриад явжсэн одоо 20-ийн настай хөгтлөж байгаа шүү дээ тэрнгөрөө бол бахархдаг эдэнсгчээр ажиллаж чадаагүй ч гэсэн би тантай ярилцлага хийнэ гэж яг мэдээд цочноороо урингуутаа таны тухай судаллаа л да ингээд мэдээлэлтэй танилцлаа. Тэгээ эдийн засагч гэдэг мэрэгжилдээ тулгуурлаад гадаад харилцаа хамтын ажиллагаа тал дээр нэлийн одоо Монгол улстай хувь нэмэр оруулсан эмгтээчүүдийн нэг юм байна да гэж харж байсан. Одоо та түрүүн бас дурдлаа л да хамгийн ихний одоо ноолорын бүтээгдэхүүнийг одоо тий Европоос гаргах тий грек хийжээла гэд. Тэгэхээр одоо гадаад харилцаа чиглэлээрээ хувь нэмрээ их оруулжээ гэж ойлгож байсан. За ерөнхийдөө яг уу бусдын нэгэн адилаар л одоо ингээл бизнес эрхлэлд явжжих одоо явж байгаа шүү дээ. Явцад мэдээж нөгөө гадны одоо туршлага тэднээс суралцах бид нар ч одоо хойд солонгосын одоогийн хойд солонгостой адилхан хүмүүс л явж байгаа шүү дээ ч мэдээгүй. За ингээд ярилцах явцад бол юу анзаарсан бэ гэхлээр одоо Герман, Америк тэгэл Хонконг одоо би одоо бусад одоо чөлөө зах зээл рүү ингээд тэр одоо залуу бах та 90 донд ингээд яваад үтцсэн. Америк руу ч явжлаа, Хонконг руу ч явжлаа, Европын орнуудаар ч явжлаа. Тэгээ тэр үед юу анзаарсан бэ гэхлээр нэг худалдаа ажилтны танхим одоо гэж ийм бүтц үүдэг юм байна. Энэ институц үүдэг юм байна. Одоо бизнесийн хэмт ч тийм. Төрөөсөө тусгаар, төрөөс хамааралгүй одоо энэ худалдаа ажилтны танхим гэдэг бүтцээрээ дамжуулаад хувийн хөвшил төр засагтайгаа ингэж одоо хувийн хөвшил төр засгийн одоо нөгөө хамтын ажиллагаа гэж байгаа шүү дээ. Энийгээ ингэж хангаж энэ дээрээ суурилаад төрн хувийн хөвшилтэйгээ холбодоод улсын хэмжээнд одоо хөгжлийг ингэж хийдэм байх биш нөгөө эдийн засгийн учраас зөвхөн нэг 8 хийгээл бизнес хийгээд явахгүй шүү дээ. Нөгөө эдийн засгч гэдэг утгаараа бас Монголынхаа эдийн засгийг хөгжүүлэх гэсэн бас залуу хүний хүсэл эрмэлзэл байгаа. Тэрийг олж одоо харсан байдгийг. Тэгээд хамгийн анх одоо юу гэдэг Италид явж хагаад Италийн үндэсний худалдаа алжуурын танхимын одоо ерөнхийлөгч ийм хүмүүстэй одоо бизнесийн явц танилцж хагаад ойлгож аваад ерөөсөө Монголд ер нь худалдаа ажилтны худалдааны танхим гадны туршлагын ерөөсөө нэвтрүүлгээд хамгийн анх Итали Монголын худалдааны танхимыг Италид нь байгуулад Монголд нь бол салбарын одоо байгуулж ирсэн. Тэр бол 2004 он байсан. Тэр бас нөгөө худалдаа ажилтны танхимтай нэлээд ойрхон байх тийм. Тийм. Худалдаа ажилтны танхимтай нэлээд ойрхон. Тэгэд бас их сонид төгтөв. Би оюутан багтаа нөгөө амралтаараа бас ирдэг байлаа шүү дээ. Тэгэд нөгөө амралтаараа зүгээр суухын тулд ажил хийчихсэн байхгүй юу? Одоо амралтынхаа хугацаанд. Тэгэд одоо манайгийн худалдаа ажилтны танхим чинь социализм үед байж исэн гадны нөө экспортыг хариуцдаг одоо цор ганц экспорт хийдэг цор ганц юм байгуулга байсан. Тэгээ хов зааны тохиолдол их би өөрөө ямарчсан сонгосон байдаг. Дорж гэж захиралтай даргатай байжсэн. Социализм байхад оюутан багтаа би энэ худалдаа ажилтны танхимд экспертээр ажиллаж исэн байхгүй юу? Тэгэд ер нь яха Монголд бас танхим байгаа гэдэг ойлголттой. Тэгээд тэнд очисон чинь тэр танхим бүр төр засагтай ингээд бүр маш том өргөн хэмжээнд ажиллаж байгаа гэдэг нь ойлгонгуудаа Монголд ирээд тэр хийсэн байдаг. Тэгээд яг худалдаа ажилтны танхим чи өөрийн хувьтай. Бид нар ч нөгөө гадны төрийн бас байгуулга гэдгээр ингээд зэрэгцээд хамтраад ажилласан. Тэгээд би бол одоо энэ худалдаа ажилтны танхим гэдэг нь пионер гэж боддог. Одоо 2004 онд хамгийн анхны гадны танхим байж итэл одоо амч хамгаа байж чинь маш итэвтэй, маш оролцоотой ажиллаж байгаа. Одоо Австралийн танхим байж чинь, Европын холбооны танхим байж чинь. Ингээд араасаа зөндөө танхимууд одоо үүсгэж бий болгосон байдаг. Тэгэхээр зэрэг энийг зөв танхим байгуулсан шалтгаан нь юу вэ гэхээр тухайн хоёр орныг л одоо эдийн засгийн хувьд ч тийм бизнесийн хувьд холбох уус төрөөс ангид уус төрлөө ерөөс авахгүй. Яг бол танхим гэдэг чинь ажиллахад ихгүй уус төрөөс хамааралгүй зөвхөн л нөгөө бизнесийн нөгөө чөлөө зах зээл бизнесийн одоо холбоос үүсгэхтэй тэрийн төр засагт нь танилцуулах одоо хамтын ажиллагаа бий болох хөрөнгө оруулалт бий болох ялангуяа нөгөө Европын одоо технологиг Монголд нэвтрүүлэх энэ утгаараа л танхим хэрэгцээтэй байсан. Тэгэхээр энэ төр одоо худалдаа ажилтны танхимуудын гүр болсон гэж ойлгож болох юм байна шүү дээ. Тэг гүр болох л хэмжээний ажлыг те яг уу одоо та чиний асуусан асуултанд одоо та ингээ гадаа тарилцаа одоо бизнес хийж явж байгаа л гэсэн юм байна. Бас улс орондоо хэрэгцээтэй танд бас юм байна уу гэхээр нь би бол тэрийг одоо бас нэг хов нэмэр гэж боддог иргэн хүний хойд те мэдээж яг уу одоо өөрчлөлт шинжилт хийх үхээр тийм далаастай биш ч гэсэн
тухайн үед тэдний худалдаа ажлуудын танхим гэж байдаг нь улс орнуудын хооронд бизнесийнхээ хувьд нь мэдээж дипломат корпусын газрууд байж байгаа тийм элчин сайдын яамдууд улс төрөө ярддаг. Тэнд бизнес ерөөсөө яригддаг ч гэсэн яг гар бие оролцоод явдаг. А танхим бол шууд утгаараа бизнесүүдтэй холбогддог. Энэ хөгжиж байгаа одоо манай Монгол улсад тийм үү технологи хэрэгцээтэй байгаа. Монгол улсад маш хэрэгцээтэй юм болсон гэж би тэгж одоо хувьтай дүгнэж одоо чам чиний асуулт ингэж хариулт гэж байна. Аха. 2016 он гэдэг чинь одоогоос 8 жил ийм өмнө та бас UBS-ийн хоёр сонгуулийн өмнө ярилцлаганд орж исэн ярилцлагыг бас өхөж харлаа. Тэгэд тухайн үед та одоо төрийн тогтолцоо, тогтолцооны шинжилгээний тухай бас нэг ярилцлага өгч исэн мэйлээ. Тэгэхээр ер нь яагаад энэ тогтолцоо гэдэг сэдвийг та барьж авах болсон, хөндөх болсон, ярих болсон тухай бас асуумар санагдлаа. За баярлалаа. Наа чин нэгдүгürt миний нэг хобби, хүний нэг өөрийн амьдралын хобби байдаг тий. Одоо сонирхдаг сэдв. Энэ асуулт зүгээр эргэн оны хувьд маш сайн ойлголттой хүмүүс бас тэрийг сонирхно. Тийм, маш сайхан ойлголттой. Одоо мэдээж кофе юу цай юу дээр хоёулаа төрийн тогтолцоо ярьдаг бол жоох ахтсан сэдв мөн мөн. Гэтэ яг таны хобби сэдв учраас айгүй баярлж байна. А тэгээд яг 16 онд үнэхээр би яг энэ сэдвээр одоо ярилцлага өгч ирсэн. Тэгэд ягаад энэ төрийн тогтолцоо бол том сэдв шүү дээ. Одоо хамгийн том сэдв тий. Үндсэн хууль яригдэн, тогтолцоо яригдэн, төрийн тогтолцоогоо монголчууд яаж байгуулах тухай тоглоомынхаа дүрмийг ярина. Хамгийн үндсэн тоглоомын дүрм. Тэгэхээр айгүй том сэдв. Гэхдээ ягаад энэ сэдвийг сонирхсан юм бэ? Ялангуяа зарим хүмүүс намайг асуудаг байхгүй юу? Ер нь тогтолцоо сонирхдаг эмгтэй хүн гэж ер нь айгүй хоор үйдэн шүү дээ. Ягаад бол би энэ хугацаанд тогтолцооны сэдвээр судалж байгаа. Одоо манай экс ерөнхийлөгч нар байна, олон улс төрчнөр байна. Үндсэн хуулийн одоо үндсэн хуулийн судлаачд байна. Энэ хүмүүстэй уулзах дандаа тэгж асуудаг байхгүй юу? Гэнтхийн одоо яагаад ингэж ер нь эмгтэн хүнийг тогтолцоо сонирхоод явдгүй гэд. Би 1999 онд одоо удирдлагын акцианд нөө төрийн менежер суралцсан. А тэгээд чи нөө төрийн удирдлага явьж байгаа. Тэгээд тэнд дундаас ингэж суралцж явах явцдаа хамгийн сонирхолтой сэдв нь одоо тогтолцоог л зөв өгсөрөхгүй юм бол бусад бүх юм үрдүнгүй байна гэдэг ийм ойлголтыг тухайн одоо 99 оны улс төрч гэсэн аягүй ширүүн бийсэн. Одоо 2000 оны сонгуулийг санаж байгаа бол бас ингээд эрх мэдлийн төлөө ингээд улс төрийн одоо тэмцэл нэмэлт өрнөд явчихсан яг тийм үе байсан. Тэгэд ер нь хөгжинө гэдэг чинь ерөөсө тогтвортой хөгжил. Угаасаа дэлхийн тэрэд нөгөө sustainable development гэж ярьдаг шүү дээ. Тогтвортой хөгжлийг л араас явдаг тий. Гэтэл нөгөө улс төр докторгүй л эдийнс мэдээж докторгүй. Эдийнс докторгүй бол хүмүүсийн амьдрал бол хизээч одоо сайжрахгүй. Тэгээ би эмгтэн хүний хувьд, ээж хүнийхээ хувьд угаасаа одоо гэр бүлээ өөрийнхөө хайртай хүмүүсийг сайн сайхан амьдруулахын төлөө л одоо бодож санаж явж байгаа шүү дээ. Тэгээд бизнес эрхэлж чадахт бол үнэхээр энийг мэд асуудлуудтай аюул тулгарна. Одоо нэг ийм хилцэг байдаг. Би ингээд нэг Шведид компани нээсэн чинь компаниг л бүртгүүлсэн чинь хуульч тэгээд санхүүч хоёр ирээд чиний бизнес яаж амжилттай байх вэ гэдэг одоо сурах гээд ингээд хурж ирж байгаа гэж байгаа. А Монголд ингээд бизнес эхлэх гээд ингээд компани бүртгүүлсэн чинь маргааш нь мэрэгжлийн хяналт тэгээд татварын байцагч хоёр ирээд татвараа өг гэдэг ингээд суу гэдэг. Дарамттай. Дарамттай. Энэ онгоо шүү дээ тий одоо бизнесийн дундаа ярьдаг онгоо. Энэ бол яг бодит шүү дээ тий. Яг бодит тий. Одоо бүр онгоо болсон ингээд хэвшсэн. Тэр нь бол бодит яг энэ дундуур явсан. Одоо амжилт гаргаж бол хэцүү. Тэгэхээр зэрэг энийг яаж өөрчлөх вэ? Би бол өөрөө бизнесийн салбарын хүн. Бизнесийн утасныхаа утсаа хаагаш. Тэгээ ер нь бол альва зүйлийг биеэр үзэж туулсан, мэдэрсэн хүн л яг түүнийг ярьдаг, хүнддөг тий. Тэгээд нөгөө бизнесийн салбарын хүн ухраас ингээд би дуртай одоо юу гэдэг нөгөө зах зээлийн эднес гэдэг чинь хүн болго өөрийнхөө төлөө хөдөлмөрлөн гэж ойлгосон шүү дээ. Ер нь зах зээлийн эднесийг товчоор би одоо ганц хоёрхан үгээр хэлье гэвэл ерөөсөө энтерпренершип буюу бизнес харилцаа. А энэ бизнесийн харилцаа гэдэг чинь хүн болгоныг нөгөө хөгжүүлж яадаг хүн болгон бизнесийн харилцаанд оролцогч болгон тэндээс хувирддаг байхгүй юу? Бүгдээрээ хөгжиж яадаг ийм гоё харилцаа. Тэгэд энэ лүү ороод хин энтерпренершипыг ямар төр төсөг хөгжүүлж чадсан тэр улс одоо хөгжиж байгаа солонгосыг харалтаа бүгд ингээд жижиг дунд үйлдвэрлэлтэй одоо нэг OMC гэхэд л утсын нэг нэр нь одоо улын нэг нь тэнд бусдын нэг нь нийлүүлээд одоо кластер маягаар ингээд бүгдээрээ одоо аж ахуй эрхлэгч ихэнх нь а эн чинь нөгөө дунд давхрыг бүрдүүлдэг учраас ингэж улс хөгждөг юм байна. Америкч гэсэн тэр чигээрээ л энтерпренершип дангаараа ганцаараа аваад яваад байхгүй те. Ерөнхийдөө яг уу дангаараа ахын чав нь ер нь хүн болгон одоо төрд ажиллахгүй шүү дээ. Үлдсэн хэсэг нь яах юм? Хуваарай одоо хөдөлмөр эрхлэх,
хувийн бизнес эрхлэх энтерпренершип хөгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгэд энийг хөгжүүлэе гэсэн чинь манай тийм тогтолцоо нь байхгүй байсан. Нөгөө төрийн тогтолцоо чинь нөгөө 92 оны хууль бол тэр чигтээ бидний нөгөө хуучин амьдарч исэн социалист эдийн засгийг социалист улс төр бүх юм ингээд тэр чигт нь жоохон янзлал оруулаад ирсэн болохоос биш. Яг нөгөө одоо миний хүсэж байгаа те бизнесийн салбарыг хөгжүүлэх төрийн оролцоо бага бизнесийн одоо хүмүүс биед аж бизнес эрхлэх энэ болцоог нь ерөөсө олгоогүй ийм л хувь болж одоо амьдрал дээр ингээд батлагдчихлаа шүү дээ. Одоо бид нар чинь үнцэн хуулийн хэд ч нэг удаас одоо өөрчлөв. Одоо бүр тогтолцоогоо өөрчлөлт 126 гишүүн те том юм хьюж парламенттай болж байгаа. Ингээл яг баг багаар оролдолт явж байна. А би ягаа тогтолцоо сонирхсан бэ гэхлээр за ингээд чөлөөтэй бизнес эрхлэх гэсэн чинь болохгүй юм байна. Бөөн дарамт ерөөсө хөгжил харагдахгүй байна. Ингээд өсөж томрохол бодно шүү дээ бизнес эрхэлж байгаа юм чинь. Гэтэл энэ байхгүй ингээд төрийн зүгээс дарамттай боогдож байгаа учраас энийг яаж өөрчлөх ингээд бодхоор зэрэг ерөөсөө тогтолцоор орж байгаа юм. Тэгээ нөгөө бизнес эрхлэх дарамтанд бизнес эрхэлчихсэн юм чинь хөсөн өсөгөө тогтолцоо сонирхоод эхэлнэ. Нөгөө улс төр чамааг сонирхохгүй байхад чи сонирхохгүй бол улс төр чамаар ингээд оролдоно гэдэг шиг юм болж байгаа юм. Сайн дэч биш. Тантай санал хэлдэг олон хүмүүс байдаг. А одоо ингээд яг энэ сэдвэр ингээд яримт одоо миний бодлоор монголчуудын 99% нь миний энэ яриатай тогтолцоонд өөрчлөлт хийхгүй болов шинжилт хийхгүй болов одоо манах нэг л буруу яваад байна гэдэгтэй яг тогтолцооны өнөөдөр бол тийм гажууд тогтолцоогоо буруу өсөрч байгаа шинээр өсөх хэрэгцээтэй өнөөдөр бол 99% нь санал нэгдэх байх гэж бодож байгаа яг тэгвэл 16-нд одоо чи их сайхан гой дурсам зэргийлээ 16-нд энийг ярихад бол нэг хүмүүс анхаараагүй гэтэл одоо ингээл харангууд бүх одоо чинь сонгуулийн жил тийм ээ би бол твиттерт одоо маш сайн итгэвтэй жирэгдэг одоо 10 жил жирэгж байна. Тэгээ твиттер төл ер нь бас миний бодлоор бас ингээд юу гэдэг нь тогтолцоон санаа зовсон иргэн тойрон орчноо бас өөрчлөе гэсэн маш сайн ухаан бол тэнд уралдчихэд гэж би боддог. Манай бүх уст төрчнөрс байдаг сэтгүүлч нар байж байдаг. Ингээд тэнд ингээд нөгөө мэтгэлцээ явхад бараг 99% нь одоо тогтолцооны шинжилт зайшгүй юмаа гэд өнөөдөр бол тэрийг бүгдээрээ хүлэн зөвшөөрсөн байгаа. Яг энэ сэдвэрээр ярил тавтайэр нэлийн удаан ярилц. Удаан ярилц. Нэвтрүүлэг дуусах болж байгааг найруулагч сануулж байна. Тэгээд төгсгөлд нь та маш богинохан хариулаад өгөөч. 16 онд за 2 сонгуулийн өмнө ярьснаа сая хойлоо иргэн саналаа тий. Энэ жил бол сонгуулийн жил ээ. Энэ жилийн сонгуулийг ер нь энэ удаагийн сонгуулийг хэрхэн харж байна? Иргэн хүний хавьд. За одоо бүхэл монголчуудынхаа нэгэн айдалаар айгүй эрг тийм ээ. Би ч өөр айгүй оппортунисттай айгүй тийм тэгээд айгүй эргээр хүлээлттэй байгаа. Одоо ялангуяа нөгөө үндсэн хуулийн шинжилт өөрчлөлтөөр бид нэ одоо шин сонгуулаар анх одоо шин сонгуулаар хийх гэж байгаа тийм 126 хүнийг сонгоод. Дээрэс нь мажоритар пропорционал хоёр ингээд юу ятсан байгаа. Холилдсон байгаа. Тэгэхээр илүү одоо бидэрт нөгөө санал гээгддэг тэр одоо гажууд л нэлээд засагтаад одоо нийгмийн төлөөлөлч гэдэг юм уу одоо бид нар шиг ингээд санаа зовдөг ийм хүмүүс заавал нэг мундаг нэр төрт гарцсан уус төрч гэхээс илүү одоо нам айгуу чухал нөгөө намын үзэл баримталтай нам одоо цаашдаа явна үзэл баримталгүй зүгээр ингээд эрх мэдл хөөцөлтөд явж байгаа намууд бол цаашаа бол явахгүй хин зөв үзэл баримталтай зөв одоо юу гэдэг концепт арт түмэн санал болсон тэр нам илүү санал авна гэсэн ийм үйлдэлтэй байгаа иргэний хавьд тэгэд мэдээ сонголтоо идэвхтэй оролцсон мэдээж ардын нам арчсан нам хүн нам гэдээ одоо парламент судалтаа 3 нам байгаа. Тэгээ монголчууд маань одоо энэ намуудаас сонголт хийх бах гэж бодож байгаа. Тэгээд хүн намын хувьд бол одоо шинэ цагийн нам гэж би хардаг. Тэгээд тэнд ингээ харахад яг тийм мэрэгжлийн технократсын газар байгуулахаар мэрэгжлийн нөгөө улс төрчнөр биш шүү. Одоо эдийн засаг миний нөгөө яриад байгаа нөгөө эдийн засагч байх мэн айгуу чухал гэж яриад байгаа. Эдийн засагч нар тэнд цуглахсан байдаг. Тэнд одоо мэрэгжлийн яг ажил хийдэг хүмүүс, инженерүүд, архитекторууд хүмүүс байх шиг урбанистууд ингээд тийм мэрэгжлийн тийм хүмүүс цуглахсан байгаа. Ер нь улс төрч гэхээс илүү мэрэгжлийн хүмүүс байдаг учраас бас ингээд намуудад одоо санал өгөх энэ пропорционал тогтолцоог одоо бих дэмжиж одоо тэр одоо юутай үзэл бодолтойгоо сонголт оролцсон гэж бодож байгаа. Тэг гоё асуулт байна. За баярлалаа. Ингээ яриад байвал үргэлжлэхээр л те олон асуудлыг хөндөж болохоор байна л та. Тэгээд нэвтрүүлэг дуусах хугацаа болсон байна. Бидний урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Ингээд олон л асуултыг хөндөхийг хичээлээ. За баярлалаа. За баярлалаа. Кофе цайг ярилцлага ээлж дугаар үзэгч та бүхэнд хүрэлээ. Энэ удаагийн зочноор эдийн засагч очрох үеийн мөнгөн тул өргөдөө оролцлоо хамтдаа ийж одоо бидний ярилцлагыг шимтэн сонссон үзэгч та бүхэнд баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй
Thank you.